За баярлалаа. Хуулийн төслийг бол хэлцгийн дэмжиж байгаа. Ер нь бол бид нэр эдийн засгаа дэлхийн толгод тол гадны хөрөнгө оруулалтыг татах нь маш чухал. Гадны хөрөнгө оруулагчид бол сонголтоо байдаг. Одоо юу гэдэг юм Монголд хөрөнгө оруулалт хийх гээд хүлээгээд байгаа хөрөнгө оруулагч байхгүй. Монголд хөрөнгө оруулах уу, Вьетнамд хөрөнгө оруулах уу гэдэг зөндөө олон сонголтоо байгаа болохоор бид нэр Монгол улсынхаа өрсөлдөх чадварыг нэмэгдүүлэх зорилгоор энэ хөрөнгө оруулалтын тухай хуулиа эргэж харах нь маш зөвөө. Зүгээр энэ 100 мянган долларын босгын асуудлыг нэлээд ярьж байна л да. Одоо бусад орны жишгийг харах юм бол босго зарим орнуудад бол байдгүй, а зарим улс орнууд бол босг тогтоогод яагаад тогтоодог гэхээр хэрвээ засгийн газартай хөрөнгө оруулалтын тогтворжуулсан гэрээ зурхаар өгвөл доод одоо босгын тогтоож өгдөгөө. А бусад тохиолдолд бол тусгай зөвшөөрөл нь шаардлагатгүй байвал тийм босох тогтоодгүй. Тийм болохоор энийг бид нэр одоо ажлын хэсэг байгуулагдаад энэ хуулийн төстэй ажиллахаар энийг илүү нарийн зохицуулалтын оруулахад бол боломжтой байхаа гэж бодож байна. А тэр визний асуудал бол энэ хуулиараа биш. Одоо гадаад харьяатыг зохицуулдаг хууль байгаа юм чинь тэр хуулиараа явсан дээр хаа. Гэхдээ одоо жишээ Шин Зеланд юм уу, одоо Испан, Португал гэж орнууд болохоор хөрөнгө оруулагчийн виз гэж тийм хөтөлбөртэй 100 мянгаас 2 сая доллар хүртэл хөрөнгө оруулсан үл хөдлөх хөрөнгө оруулсан тохиолдолд урт хугацааны виз өгдөг, аль эсвэл оршин суух зөвшөөрлийг олгодог. Нэг бол одоо засгийн газрын бондод хөрөнгө оруулж одоо бонд худалдаж авах замаар тийм одоо визний эрх нь нэгддэг. Тэгэхээр энэ бол өөр асуудал. Харин зүгээр одоо бид нэр хөрөнгө оруулагчдын хувьд болохоор Монгол улс л хөрөнгө оруулалтад одоо таатай нөхцөл бүрдүүлж байна гэдэг мессеж өгөх нь айгүй чухал гэж бодож байгаа. Ялчгүй бид нэр төсвийн нөхцөл байдлыг харахч гисэн ирээдүйд одоо том төслүүдэд явуулахын тулд банк гаднаас үр зээл авч санхүүжүүлэх нь боломжгүй болж байна. Одоо зээлийн таазандаа хүрсэн лимитэнд тулцсан байгаа энэ тохиолдолд бид нэр шууд хөрөнгө оруулалтаараа л одоо санхүүжүүлээд явахаас өөр аргагүй болж байна. Бас нэг одоо дурдах жишээл Сингапурд компани гадны хөрөнгө оруулалттай компани байгуулахад бол босго байдгүй, харин тэр шинээр байгуулсан компанидаараа банкны данс нээхэд арилжааны банк нь данстаар байх доод хэмжээг нь зааж өгдөг 10-50 мянган доллар. Гэх мэтлэн өөр одоо санхүүгийн хэрэгсэл болон зохицуулалтаар энэ хөрөнгө оруулалтын асуудлыг шийдэж болох юмаа гэж үзэж байна. Тийм болохоор энэ хуулийн төслийг бол хэлцгийн дэмжиж байгаа. За одоо ихэнх гүшүү Хөрөл Баатарын болгон туяа. За 100 сая долларын босгыг авч хайлаа гэдгээр гадаадын хөрөнгө оруулалт шууд нэмэгдэхгүй байж болноо.